Сайн уу? Энэ удаад өмнөд Солонгосын ганц алгаддгаар хаалтартай Мадун Согийн гол төрөлд нь тоглосонд Outlaws киноны 2 дугаар ангийг ярьж өгөхөөр бэлтгэлээ. За тэгэхээр кино маань Вьетнамд эхлэх ба нэгэн баян айлын ирэх үе өчигдөрхөн танилцсан ахтайгаа ажил ярьж буугаар эхэлдэг. Мөн тэр хүнээр дамжуулаад тэр баян ирэх үетэй уулзаж ажлын санал тавихыг хүсч байгаа Вьетнамда хөлөө олсон бизнесмен ирж бууг хэлдэг. Чэнгэ саянг. 안녕하세요. 말씀 많이 들었습니다. 안 더우세요? 과자 먹고 있었네. 맛있는 거 드시지 왜? 자, тэгэхээр энэ эвгүй гарыг Кан Хэсан их ба энэ киноны эсрэг дүр Харгас хэрцгий бас күлэн дийлдэх болсон нэг нь. Нуу намчтай ба. Харин энэ үед Солонгост манай киноны гол дүр. Энэ үеэр Вьетнам дахь Солонгосын элчиндэр нөгөө хэдин ч нэг гинт ирж хийсэн бүх үйлдэл хэрэгэ хүлээсэн байдаг. Тэрийг нь авчрах томилгоонд манай эдийн хоёр нь Вьетнам явах болж хөөхөн сонгол болоод байна. Та нар айлаар явах гэж байхад ямар амарх гэж байгаа вэ штэ? Би явна. Бо ёнго? 반장 영어 할 줄 알아? I like to order salad first. 아, 영어 잘하는구나. 이 англи хэлээрээ гайхуулаад байгаа хүн бол тэдний ахмад. За тэгэл тэд хамтдаа Вьетнамд ирвэ. Аа, эдэр Японы발음을 전혀 못 알아듣네. 내가 너 발사 어쩐다 그랬다부터 알아봤어. Hello? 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 나 우리 코리아 폴리스. Out. Okay? Out. Be quiet. 씨발 진짜 영어 한마디도 못해. 욕하지 마. 한국말 다 알아. 쌤, 저 부하 직원이 영어를 통 한마디를 못해 가지고 이런 웃지 못한 해프닝을 다 버리고 있네. 베트남이 일진들 이래 누구 희게 훌리신 게 되가 바기타 올자다 손. 지 야가 희게 훌리게 요운다 인게 되가. 기제 배틀 캐논들 쇼드 인게 희게 훌리게 되지신. 줄 운네일. 지금 양심. 고막이 터져요. 자 되게 нэлен айлгаж бай. Сайн нэг юм үннийг нь хэлүүлэх бөгөөд. Эднэр бол Вьетнамд ирсэн солонгосчуудтай бизнес инээтэрэ гэж уулзаж зодоод, айлгаад, алаад, тастаад, гэрийнхэн рүү нь явуулж мөнгө шантаажилдаг. Нэг тийм хүн гэхэд хитрхи харгас зүгээр л алахын төлөө мөнгөний төлөө амьдд байдаг. Ингэжл мас октом мөрдөгч маань ийм хэрцгийгээр энд байгааг мэдэж, түүнийг яаж игээд барихгүй бол солонгос хүмүүс цаашд энд ирж үхсэр байх болно гэд амралтаа дуусгаж тэр цогцоодыг хайж олддог. Энэ үеэр хин нүл мэддэх бас нэгэн хэрцгий гарууд Каныг хайж ирдэг. Вьетнамд амьдардаг солонгосчууд өөрсдийн цуглдаг мөрөөдө тоглох газартай байх ба эндээс Каны хаан байгааг олж мэдхээр ирдэг. Бүрийндээ габлгүй шүүс. Hey thank you. Please. Тэкийга сарамыг죽이려고 일로 와 일로 와 일로 와 일로 와. 야. 너 뭐야? 까불인데요. 까불지 말고 일로 와 이 씨. 저슨도ч 흐르지 칸 회사네 배가스릭 олж мэдээд явах ба. 인 үеэрн. 누가 보냈어? 저 강혜상입니다. 내 돈 왜 가져갔어? 다시 보내. 아니면 내가 한국 갑니다. 매너가 좋겠네 이 새끼. 기노니 이힌 갈선 바인 아일인 이르후 볼 솔랑스 닐랜 바인 이린 ганц хүү байсан бөгөөд хүүгийн үхснийг олж мэдээд эцэг нь цагдаа энтер гихгүүгээр өөрөө алуулахар хиттаас шууд хүсний алуурчд яваасна нь эдгээр залуус юм. Ёмнёгийн шүгэн гоё. Чадаа та чөөнгий.
ийм том битэй хүнд гарыг нэг цохоор унаж байна гэхээр. Ийм их цогцос аллаг гэд үүнээс нь болоо Вьетнамын цагдаагийн газар манай хоёрыг Солонгос руу албан буцаахаар болдог ба Каныг Солонгос ирнэ гэдгийг мөрдөгч маань хамтрагчаар нь хэлүүлж мэдсэн байдаг. Түүнийг Солонгос ирснийг мэдсэн ч хизээ хаагур яаж ирсдэг нь мэдхийн тулд өмнөх ангид гангстер байгаад одоо өөр амьдралаар амьдрах болсон чан изүүдээр ирээд мэдж авдаг. Хана. Дул. Кэсэкине чинча ай. Болоо? Аимда. Түүний хордож байж болох газруудыг нэгжиж, гарчиж болох газарт нь очиж хүлээдэг ба энэ ихч бол нөгөө хүүгийн ээж. За ерөнхийдөө бол энд байгаа бүх хүмүүс Каныг энд ирснийг мэдж байгаа ба хизээ хаан гарч ирэхийг нь хүлээж байдаг. Хөксөн баян ир дахиад л алуурчад авч ирээд бэлдсэн байх хэтэл. Ана шиг дэрэг. 강혜성입니다. 비 솔랑스 이른 게 헬슨 바가. 게드 바이니 바르찬데 아훈 티. 오랜만이야. 바르찬의 은이 마르가시 гэхэд 200 달러로 солино химэн. Хурууг нь тастан бичлэг явуулсан байх бөгөөд тэр бичлэгийг эхнэрэн цагдаа нар дээр авчран тусламжгүй юм. Хэрэгтнийг барих мөн барьцааны хүнийг аврахын тулд хамтран ажиллана. Нэг удаа камд дэж. Яа чи үнэхээр барьж инда. Хажимхан шон шон анаа. За ингээ барьцааны хүнээ авахар тохиролцоо хийдэг ба жолоочор нь манай. Жолоолоод явахт мэдээж араас нь манайхан өнгөлн далдалтай дагаад явахч огт төсөөлөгөө газруудаар албаар ирэхийг шаардан нилээн тойруулдаг. Энэ үеэр Каныг нуугдаж болох газруудыг нэгжиж байсан цагдаа нар түүнийг олдог. Канч аргагүй ихэнд барьцааны хүнээ хаяа зүхтдэг. Ингээ барьцааны хүн аюулгүй болсныг мэдсэн цагдаа нар хоёр алуурсныг барьхаар хүн. Өөрсдөө алуулахын даваан дээр арай гэж нэгийг нь барих нь тэр. Харин нөгөөх нь бүр гигэн цахаа өдрөөр их дэлгүүрт тоон чинээ утгаар далайлгаад ихчийг хөөнө. Хөөж хөөж нэг юм бэртэл. Кан мэдээж мөнгөний араас ирэх ба жолоочийг хөөж байр чадлгүй алдчихдаг. Гигийн цагаан өдөр шүү дээ. Гигийн цагаан өдөр. Харин энэ үед мөнгө яасан бэ гэж юу? Мөнгө аваад мэдээж нууцар Солонгосоос гарахыг нь мэдж байсан Кан Солонгосын хамгийн хуйлбас гаруудыг гаргаж оруулдаг онгоцон дээр ирээд хүлээж байдаг. Энэ дүгүн чи ани? Чак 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 чак. Ууч баллаг я тагаууч баллаг шибай сэкия. Өөрийн Солонгос таяр ирэн суралжж байгааг мэдж байгаа болохоор автобуснд сууж хүмүүс нь шингээ зүгтэх гэтэл. За ингэж киноны мэн оргил хэсэг нэмэх 100 кг жингийн авраг 80 кг-ийн аваргуудын хоорондын тулаа эхэлнэ. Өдөө өрөө нарука. Дуга ууя. We'll be right back.
난리났네 난리났어. 죄송합니다. 야 강의사 저기 있어. 야 돈 저기. 야 근데 저 버스는 왜 저래? 어? 야 이거 뭐야? 범이 잡으려니까 사람을 송장을 만들어놨네. 이거를 야이씨. 자 ингээд лисэн юм найруулагч найруулсан Rotten Tomatoes-с 95% үнэлгээ авсан The Roundup буюу Outlaws киноны 2 дугаар анги дууслаа. Та бүхэн таалагдсан бол subscribe болон like дарахаа битгиймартаарай. Мөн ийм төрлийн контентийг хийхэд хугацаа их ордогт бол та бүхэн онхоо дараа төвчээр төлөж байгаарай. Дараагийн видеогоор уулзлаа. Түр баяртай.